За, бүгдээрэнд нь энэ өдрийн мэндийг хүргэе. За, өнгөрсөн хаврын чуулганд яг энэ сэдвээр анх шүгэл үлээж байлаа. Монгол улсад хамгийн эрсдэлгүй зээл бол тэтгэврийн зээл юм а гээд. Төр байгаа цагт тэтгэврээ тавьж л таараа. Тэгэхээр энэ зээлийн хүүг хамгийн бодит бага хэмжээнд авчрах боломжийг өнгөрсөн хаврын чуулганаас ахуулаад судалсан. Тэгээ энэ танхимд сууж байгаа хүмүүс бүгдээрээ л бидний одоо өмнө нь хэлэлцүүлэг хийж ирсэн, яг энэ сэдвээр яриа сууж ирсэн хүмүүс байна. Тэгээ Монгол банк надад 2025 оны 9 сарын 25-нд А12 дугаартай энэ албан бичгийг явуулсан. Тэгээ энэ дээр бол би нэг юм хараад байгаа. 2020 онд, 21 онд бодлогын хүү 6% байсан. Одоо бодлогын хүү 12% байхгүй. А тэгтэл 21 онд бодлогын хүү 6% байхад тэтгэврийн зээлийн хүү 15.1% байсан. А одоо бодлогын хүү 12% болчихоод байхад тэтгэврийн зээлийн жигнэсэн дундаж хүү нь 17.3% болчиход. Тэгээ энэ хооронд чинь харин арилжааны банкудаа баярламаар юм биш үү? Энэ банкуд маань, арилжааны банкуд маань бодлогын хүүндээ хавчигдсан байгаа мөртлөө л одоо 17.3. Зарим сая дурдсан тоонууд дээр 16.8% гэдэг чинь арилжааны банкуд энэ дээр ерөөс ашиг хийхгүй байна гэсэн үг. Тэтгэврийн зээл дээр бол хамгийн бага эрсдэлээр тооцоод ингэ яваад. Тэгэхээр бид нар зохицуулалт нь хаана явах вэ гэхээр Монгол банкн дээр л байгаа. Монгол банкны тэр журмын 150% гээд хамгийн эрсдэлгүй зээлийг эрсдэлтэй зээлийн хэмжээнд тооцсон байгаа. Тэр журмыг нэгт байхгүй болгох хэрэгтэй. За, хоёр, тэр саяны одоо олон дахин яригдаад байгаа. Тэр нөгөө заавал байх үлдэгдлийг чөлөөлж 300 тэрбумыг гаргаж ирнэ. За, ингээд ирэхлээр, за, ер нь арилжааны банкудаас би бүгдөөрөнгөөс нь санал авчихсан байгаа. Энэ дээр одоо гол дөрвөн банк бүгд саналаа ирүүлсэн. Одоо Хаан банк бол маш ажил хэрэгч дөрвөн саналыг явуулсан билээ. Тэгээ ерөөсөө энэ дөрөв дээр ажиллахад бараг манай тэтгэврийн хүү нэлээд буугаад ирнэ. Дээрээс нь Хаан банк бол одоо нийгмийн хариуцлагын хүрээнд бид нар одоо энэ дөрвөн зохицуулалтыг Монгол банкн дээр хийгээд өгөх юм бол бид нар одоо бараг ашиг хараад яах вэ? Ахмадууддаа одоо нийгмийн хариуцлагын хүрээнд ашиггүйгээр ажиллаад өгье гэсэн хүсэлтээ ирүүлсэн бэл. Тэгэхээр бид нар бол одоо бодлогын хүү 12% тай байхад одоо банкны operation cost гэж ярьдаг те, ажлын одоо зардал, тэр теллерүүдийн цалин, байрны түрээс гээд энэ болгоноо тооцоход нэг бодлогын хүү дээр нэг 2 хэдэн хувийг нэмчихэд эрсдэлүүдээ хасаад явхад нэг банкны хүү юу зээлийн хүү нэг 14% дээр буугаад ирэх боломжтой юм бэл. Нэмэлт 1 минут авч өгөх үү. Мөнхтэлэг гишүүн нэмэлт 1 минут. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд бол маш олон удаа одоо улс төрийн нөлөөлөл орж одоо нөгөө нийгмийн асуудал болоод хүрээд ирэнгүүт одоо Монгол банк руу янз бүрийн шийдвэр өгөөд байсан учраас нэг бол чөлөөл, нэг бол цуцал, нэг бол буцааж олго гээд ингээд системийн доголдуулчихад байгаа. Тэгэхээр энийг хэдүүлээ ерөөсөө хуульчилчихъя гээд би ингээ хуулийн төслөө бэлэн болгоцсон, үзэл баримтлал нь бэлэн болцсон. Одоо энэ намрын чуулганд өргөн барих гэж байж байгаа юм аа. За, энэ дээр ерөөсөө маш товчхон зохицуулалт хийгээл болоо. Банкны тухай хуулийн 10 дугаар зүйлийн 11 дээр банк иргэн хуулийн этгээд өөрийн болзол нөхцөлийн дагуу зээл олгож болох бөгөөд зээлийн хүүг өөрөө тогтооно гэсэн ийм заалт. За, энэ заалтан дээр зөвхөн тэтгэврийн зээлийг хамруулахгүй гэдэг энэ нэмэлт өөрчлөлтийг хийгээд, за, Монгол банкн дээр одоо янз бүрийн улс төрч ч юм уу эсвэл нөгөө сайд нь ирж нөлөөлөөд идэг бол их хурлын тогтоол батлуулъя. Та бүхний шийдвэрийг их хурлын тогтоолоор баттай болгоод өгч. За, 1 минут. Тэгээ ингээ хуулийн хөдөлгөнгүй болгоод тогтоол гаргаад та бүхний одоо үйл ажиллагааг ямар нэгэн улс төр ч юм уу ямар нэгэн нийгмийн одоо шахалтаар өөрчлөхгүй болгоод ингээд нэг тогтсон системтэй болоод өгвөл банкндаа ч амар, Монгол банкндаа ч амар, их хурлын гишүүддээ ч амар байгаад байгаа. Тэгэхээр Монгол банкнаас асууж байгаа асуулт нь одоо та бүхнийг энэ улс төрийн хавчлаганд юу гэдгийг нэг сайд нь тэг гээд нөгөө их хурлын гишүүд нь боль гээд ингээд шийдвэрийг чинь олон дахин гаргуулад байна шүү дээ. Энэ дээр ямар эрх зүйн акт одоо их хурлаар үйлдүүлчихвэл та бүхэнд яг нэг тогтсон системтэй явхад бэлэн болох гээд байна. За, миний санал бол их хурлын тогтоол дээр. Гурван юм оруулъя гэж байгаа. За, тэр 150 эрсдэлийг бууруулъя. 150% эрсдэлийг бууруул. За, тэр нөгөө заавал байх үлдэгдлээс хасъя. За, ингээд дээрэс нь одоо энэ тэтгэврийн зээлийг Монгол банкны журмаар одоо бодлогын хүү дээр нэмэх нь тэдэн хувиа гэсэн. За, Монгол банк байр сууриа илэрхийлэх байна. Эндрийн микрофон. За. Мөнхтулга гишүүний асуултад бол тодруулъя. За, тантай тэтгэврийн зээлийн нөхцөл байдалтай холбоотой энэ санал гаргаж байгаад бол Төв банкны зүгээс бол хариуг бол би зөвхөн дэлгэрэнгүй судлаад танд бол яг хариуг хэлье. Яг шууд яг би өнөөдөр яг тийм байна, ийм байна гэж бол бас яг тооцоогүйгээр бол хэлэхэд бол хүндрэлтэй байна. Бодлогын хүү бол 12 хувьтай байгаа. Энэ маань бол бас харьцангуй өндөр хүү байгаад байгаа. Яг сүүлийн нэг 7 8 жилийн ч юм уу 5 жилийн дунджийг харахаар сүүлийн жилүүдийн дундаж бол 9 хувьтай байгаад байгаа. Тэгэхээр бол бодлогын хүү бол дараа дараагийн жилүүдэд бол 9% орчим дээр бол тогтворжих болов гэсэн бид бүхний бол хүлээлт байгаад байгаа. Тэгэхээр бодлогын хүү маань өөрөө зах зээлийн бол суурь одоо эрсдэлийг бол тооцож байгаа суурь төгрөгийн үнэ цэнийг тогтоож байгаа хүү. Тэгэхээр одоо байгаа 12% дээр бодлогын хүү байхад арилжааны банкуд хадгаламжийг 13-аас 14 хувьтай бол иргэдээс татан төвлөрүүлж байгаа. Тэгээд үүн дээрээ нэмээд бодлогын хүүн дээрээ нэмэгдсэн үйл ажиллагааныхаа зардлыг бол тооцоод зээлийг бол гаргаад явж байгаа. Тэгэхээр бол энэ дээр тэтгэврийн зээлийг бууруулах бол хамгийн үндсэн арга бол мэдээж одоо энэ зардлын одоо хүүний хамгийн гол одоо бүрэлдэхүүн хэсэг болж байгаа эх үүсвэрийн зардалтай холбоотой л асуудал. Арилжааны банкуд бол мэдээж энэ заавал байх нөөцтэй холбоотой, хугацаатай холбоотой зохицуулалтыг бол дагаж мөрддөг. Төв банкны зүгээс бол энэ дээр уян хатан хандаад явах бол боломж нь нээлттэй байна. Гэхдээ энэ дээр уян хатан нөхцөл маань хандаад энэ маань суурь эдийн засгийнхаа нөхцөл байдалтай буюу инфляцтай бас төлбөрийн тэнцэлтэй бас бүх юмтайгаа л уялдаад л явдаг. Тэгэхээр энэ маань бас урт хугацаанд хэрэгжихэд бас хүндрэлтэй нэг удаагийн чиглэлээр ингээд явхад таны тавьж байгаа бодлогын саналууд бол бид бүхэн яг дэлгэрэнгүйгээр нь яг заалт заалтаар нь танд албан бичгээр хариу өгье. Ер нь бол арилжааны банкуд бол энэ дээр бол тэтгэврийн зээлтэй холбоотой бол зохицуулалтуудыг бол өөрсдөө хийгээ явж байгаа. Төв банкны зүгээс энэ дээр бол ямар ч тийм одоо юу гэдгийг хязгаарлалтуудыг бол тавихгүй гэж бол Төв банк бол шийдэж байгаа. Гэр бүл нийгмийн хамгаалал хөгжлийн яам болон бусад байгууллагуудаас бол бид бүхэнд бол өөрсдийн саналаа илэрхийлдэг. Бид бүхний үйл ажиллагаанд бол хөндлөнгөөс одоо юу гэдгийг дарамт шахалт үзүүлж тэгж бол оролцдог зүйл бол байхгүй. Зүгээр саналаа илэрхийлээд Төв банкны хараат бус мөнгөний бодлогын зөвлөл бол энэ дээр өөрсдөө шийдвэрээ гаргадаг. Мөнгөний бодлогын зөвлөл бол 7 хүнтэй 7 хүний 4 нь хараат бусаар буюу улсын хурлаас томилогддог. Тэгээ олонхийнхаа саналаар бол шийдвэрээ гаргаа явдаг. Ер нь бол тэтгэврийн одоо зээлтэй холбоотой хэрвээ тухайлсан хууль гараад үйл ажиллагааг тэтгэврийн зээлийн зохицуулалтыг бол шийдээд явах юм бол энэ маань өөрөө төв банкны тухай хууль, банкны тухай хууль болон бусад холбогдох хуулийн зохицуулалтаас бол гараад тухайн яг тухайлсан хуулиар бол зохицуулагдаад явна. Энэ дээр бол тухайлсан хууль гараад яг энэ үйл ажиллагааг бол зохицуулаад явах бол боломж нь бол нээлттэй байна.